За, юу цаанда та бүхний харж байгаа энэ сүрдэн уул бол Индонез улсын Бали арлын Кентаманы турших Батур хэмээх идэвхтэй галт уул юм аа. Балигийн сүнслэг эрчим хүч, байгалийн энергийг мэдэрч болох хамгийн төгс газар гэж хэлж болно ах. Өндөр нь далайн түвшнөөс дээш 1717 метрт өндөрт байрлах бөгөөд хамгийн сүүлд 2000 онд дэлбэрсэн галт уул нь өнөөдрийг хүртэл уур савсуулсаар, жуулчдыг татсаар орж байд юм байна лээ. Тэгээд энэ сайхан байгаль руу зориод энэ зураг шиг ууланд гараад ирсэн vlog ийг маань хүлээн авч үзнэ үү? Бас нэрээ like, subscribe ерөөсөн мартаж болохгүй шүү, манайхаа. Тэгээд энэ бол та нарын надад өгч байгаа ганц урам зориг, support юу вэ? Ямар гоё юм бэ, тэнгэрийн өнгийг хараа. Байгалийн үзэсгэлэн. Яг кино шиг харагдаад байна. Happy birthday to you. Ямар гоё юм бэ, нэг тийм хар гаргийн юм шиг. Оройн Hello. Mount Batur? Yeah. Yeah, Guy? coming. Yes, coming. Hello. Hi, hi. My name is Dewa. Your name is Deva? Yes. My name is Tizi. Okay, coming. Right. Okay, wait. За, guide маань ирж авлаа сая. Тэгээ машинд нь сууцсан. Хөдлөө та ингээд. Жижиг тэргээр ирчихнэ. Замаараа цөөхөн авах юм шиг байна. Тэгээд ямар ч урдан суучлаа. За, одоо шөнийн 3:48 болсон байна. Бид нас явсаар л байна замдаа. Milk, right? No, we don't have milk. Oh, no. Э. No. It's okay. Enough only mineral water. За, бид өөр ингээд хөдлөх цэг дээр ирсэн байна. Манай авсан одоо аяллаа хөтөлбөрийн эхлэх цаг нь нэг ийм байшин юм шиг байна. Тэгэл хувь хувийн гэсэн өөрсдөө ингээ эхлэх цэг, одоо компаниуд нь өөр өөрсдөө ингээ байшиндаа хүлээж авдаг эхлэх point той байдаг юм шиг байна. Тэг ямарсан бид хоёр сая хурж ирээд нэг ийм газар ирсэн байна. Тэгээд кофе юм уу суугаад тэгээ байж байгаад энэ ч хөдлөх юм шиг байна. Тэгээ хэрвээ ингээд хувц мувцаа бэлдээгүй ирсэн бол ингээд хүүртэг, за, нэг 12 3 ар ч юм уу нэг юм хүүртэг түрээсэлж болох юм байна. Дээгүүрх юм ч байна, өмд ч байна. Хараа, чи өмд түрээслэх үү? Би харин хүүртэг түрээслэх үү гэж бодож байна. Ингээд харуул ингээд хүүртгнүүд байна. Hello. Yeah. Okay, mana you? За, нэг миний size ын куртк үүдгүй, тэгээд байгаа нэг ийм куртк байна, тэгээд. Бороо шор орчуул гэж бодоод бусдаар нэг daarаад гайгүй л халта уулар болох юм чи. Дээрээ их салхитай гэсэн юм аа, хүчтэй. Тэгээд хүчтэй салхитай болох юм. Гадаа гялбаад байгааг та нар харж байгаа болоо та. Бороо асарчвал хэцүү байдалд орч магадгүй л. Ханцуу нэг богинох юм. Ямархан болт. За, нэг өдрийн 12 дээр түрээслэх юм байна. Халууцаа тавил тайлаа цүнхэлж чинь үз. Тэгэхэд одоо daarаад явж иж магадгүй болохоор. Аа, can I drink? Аа, okay. Yeah. Okay. Манай guide залуу. His name is түүний нэрийг Гидэ гэдэг юм байна. За, хонгороо өмдгүү байсан манай жолооч маань гайгүй харилцаа үүсгэсний үндсэн дээр бит хоёр үнэгүй өмд олж авлаа. Тэгээд тий. Миний хувьд бол ийм хар куртыг олж авлаа. Түрээс ийм түрээсний газараас нь тэгээд дээр бороо орчвол хэцүү байж магадгүй гэж бодоод тэгээд ийм гэрэл байна. Би go now. А, okay. За, хөдлөгийг эндээ явцгаая. За, бид замдаа гараа явж байна. Эхлүүгүй юу хэрэг дайжгүй байна. Одоогийн байдлаар ямар ч явж лээ нөө. Аа. Тэч. Ямар нэгэн хав харанхуу замаар л орлоо. Манай хүн чи чирээд аваад явах маягтай байна үгүй юу? Тийм. За, уулын өрөө тэр зүг рүү л харагдчих шүү. Та нар ч юм харагдаж байгаа үгүй мэдэхгүй байна. Ямар тач битээр амьд дээ шүү. Тэгэхээр явж байна да. Явж өгч. Явж явж байна. Турч мовч эхлээд 40 50 минут л боо. За, ингээ ерөөсөө ойн дунд байна ингээд харуул. Ерөөс jungle энэ ийшээ бол. Замынхаа 40% орсон гэж байна. Энэ дуунуудыг сонсож байгаах энэ бол нөгөө кросс унсан хүмүүс таксины үйлчилгээнд явд юм сайн. Зөөр уулан дундуур, зүгээр хот дундуур явж байгаа юм шиг хажууд ирснэ. Такси, такси гэж яваад өгч. Тэгээд джип унсан, Wrangler, off-road машинууд унсан хүмүүс биднээсээ алхаж байгаагаар өгсөөд явж байна. Тэгээд яга дундаа ядрал таксиг бариад энэ мотоциклэн дээр суугаа явчих болдог юм байна. Тэжгүй юу? За, 60% орсон байна. Тэ. Талтай орсон. Ер нь бол талал яваад. Надлаа. Бүгдээ. Галтуулын чулуу. 1926 онд ингээд дэлбэрсэн галтуулынх нь лава гинэ. Хатууд жаад ингээд чулууччих. Одоо хүртэл ингээд байж дим байна. Юусаа ядчихгүй. Ядрахгүй байна. Миний бүр амьсгаа дотроо бүр амар гоё болсон. За, энэ өөр группийн ард явж нэг сонирхолтой юм яриад шүү. One bear юу юу гинүү. Би бол нэг пиво уухад л энэ уулын өрөө дээр сууждаг гинүү, бараг нөгөө guide нэ. Одоо 80% өнгөрөө явж байгаа гэхээр бараг л ирсэн биз дээ. Бараг л ирсэн гэсэн үг биз дээ. Take a rest. За, дажгүй дээдлээ тайлсан. Юун хүүртэг вэ? Нараачт. Бороонд норцсон юм шиг болсон. Тэгтээ ерөөсө догтлол бол ерөөсө буурахгүй байна. Оргил дээр гараад чансан өндөг идээд, ус уугаад, чамд кола байлуу. Кола уугаад, бичэн идээд нар мандахыг үзэнгээл бод. Ерөөсөө нэг сандрал. Тэ. Hello. Аа, ингээд усандаа зарж байна гэж. Яа, hello. Их чи бол 90%. Аа, за, 90% дээр ирчлээ. Одоо last 10%, сүүлийн 10%. Хүмүүс амарцгааж байна энд. За, энд тамхи татвал арай. Дажгүй байна. Эхлээл амар хэцүүсэн. Агуу уустай шиг болчихлоо. За за за. Түр амарч энэ ч нэг юм асар шиг юм байна. Энд ч биднээс ингээд түр сууж байгаа гараад. Колог одоо бол алт юм шүү. Хам цан гэж шүү дээ. Хүн коло. За. За. За, ерөнхий гараад ирлээ. Хүмүүс ингээд сууцгааж байна, ингээд харцгааж харж ивэл ороод ирсэн. Би дээрээ. Яа. Хуура футболк модолк сольж өмсөөд жоохон туглаад chill рээд байж идэл гарах болчих юм байна да. Ёо, нар мандах болчих юм байна да. 50. Two 150. two piece 100. 100. No, sorry, that's we bring not enough money We here. only bring one 100. Yeah? Okay. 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 Харин хар зүгээр нарийнхан авъя. Ah, big Том not биш. same, yeah? No, no, I want a little one. Little one. It's enough. За. За, тэгээ. Харихаа гарan тийдэ. Энийг. За, чи энэ болсон. Аа, энэ болно бол. Oh, it's nice for you. Аа. Small one. Аа, энэ. Yeah, this is good rice. Яа. Юутай маань It's normal хөөхөн төрөлтэй. 100,000. Яа, okay. Oh, elephant. All black? All black? All black. All black. Ah, Organic. this one good. Okay. Yeah, I like this one. Та нар бид хоёрыг юу араа сууж ийн гэж очиж байна. Тэр араа. Тэнгэрийн аяа улаа туяраа л. Тэгтээ энэ тийм амар цэлмэг өдөр бол биш ах шиг байна. Тэгтээ одоо ямар ч байсан дүүрсэн ерөнхий энэ өндөрлгөөс энэ ойр орчныг хараад энэ урд нуур байгаа гэсэн, уулнууд байгаа гэсэн, уулс уулнууд гэнэ. Тэгээ тэнчэнээс Тэнгэрийн аяа улаагаад их гоё харагдчихаж байна. Сэтгэл санаа сайхан байна те. Дэлхий дэндүү уужим, уудам, үзэх харах юм дэндүү их юм аа. Уул нь хэрэндээ л ингээ үзээ яваад дах тусам л давчтаад өшөө илүү эрэлхийлээд өшөө олон зүйлэл ингээ бүр сонирхол төрөөд бүр ингээ цаанаасаа бүр ямар байдаг бол гэд. За за битэрэн кофе иржээ. Чинийх юу вэ? Миний халуун шоколад гэсэн. Чинийх шоколад юм уу? За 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 юу ч хийсэн гоё илээ нэг чи. Whatever. Энэ юу гэж үзэсгэлэнтэй байгаа л. Байгаль өөрөө амар их. Ямар ч гоё барилгаас илүү байгалийн үзэсгэлэн гоё бүр хамгийн сайхан юм аа. Нөгөө түрүүний таксины жолооч ярьсан тэр сүнслэг зүйл бүх байгаль амьд Бүх зүйл бүх зүйл ингээ сүнслэг ауратай гэдэг. Тэр уулан дээр бас гэрэлнүүд тусаал энэ тэр орд уулан дээр. Би тэр хоол ирсэн нэрээ сонирхол жоохон клип байдлаа байж байгаад. Энэ араа өндөг байна. Энийг би тэр хуваар авчирсан. Энэ сэндвич, сэндвичийн дэлгэрдээ арай юу вэ? Банантай сэндвич. Банан огцсон сэндвич байна. Hot chocolate. Энэ араа бар байна. Энэ байгаль байна. Йоо, энийг хараа. Манантай байж байгаа одоо манан нарилж байна юм бол. Үнэхээр гоё юм ийм сэтгэл сэргэж байгаа мэдрэмж төрж байна. Йоо, үнэхээр гайхалтай харагдаж байна. Хэлэх үг үнэхээр алга. За, та нар манд хамт мэдрээрээ. Тэгээд олон тав үг илүү бах. Сайхан байгаль төлд. Hi mom. Hi dad. Уулаа хаачсан юм шүү. Гоё юм аа. Гоё юм аа хаачсан юм шүү. Жохон нэш. Харин Жохон нэш. Аа яг. Манан бууж ин доошогоо газар руугаа одоо. Тэгэж тийм сүндэрлэж энэ тэгтээ хоёр уул байна. Ихэр уул байна. цаана дахиад нэг. Дахиад нэг уул байна. Тэр сүдэрлээд чиг чиг ард нь ингээд. Энэ ямар гоё юм бэ? Тэнгэрийн өнгийг хараа. Өөрхөн зураг. За айл гига орсон байна. Саяын доор сууж исэн. Одоо уулын оргил дээр гараад энэ араа тогоо. Хамгийн сүүлд 2000 онд дэлбэрсэн гэж байна. Ийшээ үргэлжлүүлээд ингээ явъя. Тийшээ оргил руу гарахаар явцгааж байна биднээс. Манан буугаал нар гараал. Байгалийн янз бүрийн л тогтцоод одоо байгалийн янз бүрийн л үзэгдлүүд өрнөж байна. Хүмүүс ингээ тойроод явдаг юм байна. Тинчээ ингээ дуур савсаад одоо хүртэл амьд activate одоо хүртэл идэвхтэй байгаа галтуул. За хүмүүс хэр байгааг та нар харж байгаа хинэнгээр одоо. Энэ бол борооны үлрэл аялал жуулчид хамгийн багтаа үеийн бүр ийм бороотой бүүдгэр өдөр хамгийн хүн багтаа супер хүн багтаа үе гэж байгаа шүү. Энэ дээр бараг зүгээр найр наадамлалчих шүү. Тэр орой дээр хараач тэр. Хүмүүс бүр уурцгац байгааг харж байгаа. Гарч ирээ хүмүүс чийлэрцгээсэн байж байна. Гоё нөхөр авд. Энэ хараа энэ аюу өндөрлөг өөрөө яг энэ уул болоод нуур энэ доор байгаа газар бол өөрөө чөндөр дээр гарч ирж энэ газар гарч ирсэн. Cabbage, eggplant, and Энэ ингээд нурууд байгаа байхгүй хотгорын нурууд гэдэг шиг. Нурууд явснаа нууртай. Энэ талдаа ингээд өндөр хоёр уултай. Энд ч нэг галтууртай. Сонгон тарьдаг гэж шүү. 80% сонгон тарьдаг. Би түрүү айлын байшингийн дээврүүд үү? Энэ одоо тариалангийн талбай өсөж. Талбаанууд байсан байна. Яг гэвэл энэ дээвэр нь яг ийм чи доорогоо яг баг ялгаагүй харагдаад. Eggplant. It's the big eruption because it's the caldera Okay. crater. Энэ хараал ингээд нуруу дараа. Энэ өөрөө баг бүхэлдээ том тогоо шиг харагдаад их юм. In the bottom, Яа. the black color, the Yeah. from 1963. Аа. Тэр black lava-г хилээдсэн юм байна. Now, go there, after there, Yeah. you can see the house. Okay. Өөр нь өөр. Well, egg Yeah. 20 until 25 minutes. Аа. 25 минутанд өндөг. Or well, banana, maybe Өндөг 5 чансан өндөг болно гинэ. Тэгэхээр амар халуун байна те. Энэ уусаж За буузаас ивээрээ хараа. Би бүр шагшраад гайхшраад сэтгэл минь догдлоод бүр тэнцвэрт байдал дээр очихгүй байх юм одоо болтол. Бүр бичлэг хийх үү, нүдэрээ харах уу, дорооно хөөрөх үү, утсаараа бичиж story хийх үү гэл бүр аль аль нь амар хэцүү би бүр. Үнэхээр гоё юм. Аль алийг л хэлэх хичээж байна. Нараачтай. Нараа. Манан дахиад буурчлаа энэ ерөөсөө бүр нэг хөөрөөл нэг буугаалах юм одоо энэ хаанаас гарч ирнэ. Хоргийн тогоо байна. Ана Аранга аймгийн битээр чулуутын авцлаар дайраад сая хоргийн тогоон дээр ирчээд байж байна. Somebody else going in that way too, but we not go there. Вау. Үхэй! 100 хүн уухалаад байгаа юм шиг. Тэр болохоор ингээд газ магма магманаас болоод ингээд уур цавсч гарч байгаа гэж. Газ Тэгээд магма. ингээд нөө сульфат. Нэр чинь хөхрийн өвчл. За. Тэгээд Үлээгээрэй. Хүч тавьчихаар айгу гоё өнөртэй болоод. Хүч тавьчихаар ингээд бүр аа гоё. Ойр орчин нь бүр ийм болчихжээ. Уур савсаар хагаад энэ ургамал харин яаж ингэ байгаа танд бол. Ингээл энэ иймэрхүү ингээ уур савсж байгаа хэсгүүд энэ тэнд байна ингээд. За уулан дээр янгир ямаа шиг явж ин бараг энэ хараал зам нь ийм байна. Нутгийн хүүхдүүд бол явж байна энэ гайд хийдэг. Энэ нарийнхан замаар маш болгоомжтой явах хэрэгтэй байна. Okay, that's okay. Аа, угаасаа бараг ирэмгээр өвчтэй нараач. Хавцлын ирэмгээр өвчтэй ойлоо тогооны хүрээгээр. Тэр нэг амтан байна да. Зүгээр нохоо биш байгаа. Өө, нохоо байждаг шүү. Их сүрхэн энийг энтгийн амтан байна гэсэн чи хөзөвчтэй нохоо зүгээр хизээний байж. Сайн уу? Яаси. Аа, эрхлүүлэх. Дажгүй хүнийг мэдээ шууд гөвж ин ажиж хагаад. Хиний нохоо юм чи? Хөзөвчтэй. You see Яа. the bottom? Inside. Оо, it is a stick. Yeah. Энэ харууд бүгд хар лаванууд энэ хатцсан. It's a 2000, right? In 1963. Аа, 1963. 1900. Наад чи ирэх юм байлээ. Эзэн нь хаана юм бол? Just joking, not aggressive. Аа, тэр хараа. Яа. It's doggy local, it's not aggressive. Аа, not aggressive. Okay. Энэ 1962 онд дэлбэрсэн галтуулынх нь хар лавууд нь одоо харагдаж байна. Түрүүн доор ирсэн. Because you happy, me happy too. Yeah. Me happy, you happy too. Right? Аа, энэ хантай боллоо. Одоо хоёр хөтөчтэй боллоо. Одоо яа. Та нар энэ хар лавыг харж байна уу? Газар харлаад байж байгааг. Бүр маш Их газар эзэлсэн нараа хідэн га газар эзэлсэн харлаава хатсан чулуунууд хатсан одоо ингээд одоо миний энэ зүүцэн энэ чи одоо энэ уулын чулуу штэ. Тинчээ бэлэн бүтээгдэхүүнүүд нь тэр байна. Одоо үндсэн түүхий эдэн тэнцээ байна. Тэнцээ очиж ороод бөөрнхий болгоод тэнцээ selling а жинхэнэ hustling 2.10 доллар. 1963 онд eruption болоод тэр хүртэл явсан ба шүү дээ. Аа. Okay. За, явъя. Хэр энэ боломжтой ураа. Одоо бол бүр юм нунтаг болж байна харж байна. Хөл гიშгэнгүүт зүгээр ингээд битэр зориултан гутал пүүз байхгүй нөө төлөвлөөг өрс одоо тэгэл хөл гар шагаага мулт гიშгчих гээл. За ингээ оймс руу шороо орохыг үнэхээр тухгүй мэдрэмжтэй одоо. Зүгээр энэ анд бол нэг өндөг гордол яваадах юм хонгороо бүх өндөг ганцаараа хийц одоо явуу болдго юм. 1926 is the Yeah. big eruption in here. Аа really? 1926 онд ийм ингээ энгээр лава орсон гэж боддоо. Энэ одоо энэ цагаан одоо яг зоон тэмдэглээд байгаа юм болов уу юм. Гуугаад авчлаа. Сайн гойсноо. Энэ чулуун чамаг аваа. Дурсгал алгаад авснаа. Онгоцны буудлын дээр what is this is new type of marijuana like гэх юм яа нараа. Би нөгөө нэг гладиаторын төгсгөлийн хэсгээр эхнэр хүүхэд рүүгээ гладиатор алхаад явж байгаа өвсөн дунд явж байгаа юм шиг санагдаад их юм. Ингээл яаж миний амс. Аа. Биш алигч. Барьж байгаа ингээд хараа. За маа ерөөсөө өөрчлөгдөж байгаа. Даван пүүз. За энэ чинь амралтын хэсэг байна. За ингэ сууцгаач. За хэр анда дажгүй явж байна уу? Ха юу гонигтай хэлж юм бэ яас. Энэ одоо юу юм бэ? Чи баг асагтаа арай баг килограмм чулуу. За. Минийхт гайгүй, минийхт байхгүй байгаа. За битээр одоо нөгөө нэг тэмдэглэгээнийх нь урд ирсэн байна. Батуур. Миний бут санаж байсан зүг байна. 1717 м. Ийм байна. Тэгээд энэнгээр захлаад ерөөсө тогоон байна. Энэ одоо хавцал болцсон маш өндөр харагдаж байна. Хүүх бүр. Маш өндөр хавцал байна энэ бүр. Одоо хүртэл амьд гэхээр бас аюултай. Тэгээ түрүүн одоо хэдэн хэдэн жилийн дараа дахиж дэлбэрхээр ингээд тооцоолол гарсан гэд түрүүн хэлж ирсэн. Нохоонууд байд юм байна ингээд аялж байгаа хүмүүс өндөг өгдөг гинэ өндөг л иддэг. Сая би өндгөө идсэн юм чи одоо жимс жимс өгсөн чи үнэрлээ тоохгүй. Мэдсэн бол нэг овоо ид өндөг аваа гардаг гэж гэж бодлоо. Одоогийн байдлаар цаг 8:17 болсон байна. Миний цаг нэг цагаар төрүүлж яваа. Амьдардаг газрын маань цагаар. Сэнүүд өгч байна. Манай барвард чаадчээл яваад. Инээ гээ. Инээ далдаал. Нээлэг доо. Найз хүнтэйгээ чадлал. Юу гэж чадлаж байгаа юм бол та. Энэ уулан дээрээс хоёр мөг авчлаа. Бууж. 2.50 доллар барайл бууж энэ да гэсэн баг. 2.50 долларын мөг авчаал явчих. Тэ. Аа өнөөдрийн хаслаа гэж явж л байна. Уулаар салхилаа. Хүмүүс оргил дээр нь гараад тэгэл буцаад доошоо буучдаг гинэ. Бит хоёр болохоор full hiking хийгээд одоо тогоогийн тойроод ингээд тойрог маягаар тойроод одоо уулаа ороогоод доошоо бууж байгаа гинэ. Тийм болохоор илүү урт урт санагдчихж байгаа. Тэгсэн чинь учир нь тийм байсан. Угаасаа энэ нь ингэж л явах нь дээр шүү дээ угаасаа. А тийм нэгэнт явсан яг угаасаа. Яагаад Бүх юмаа үзэл явсан юм. Буцах зам маань өөр замаар явж байгаа болохоор энэ болохоор мотоциклийн зам маань арай урт сунжирсан ч гэсэн налуу нь гайгүй ямар нэгэн бартаа нь баг байсан тий. Ajuk lebang. За, ингээд guys, hello. Yeah. Жинхэнэ үзэн болж энэ да энд. За. Мөнгөний тэмцээн одоо покер? Покер? No, no poker. А, no poker. За, манай гарууд энэ манай мотоциклчид ингээ мөнгө олцоод энэ ч авчираад ингээ тоглолцоогооч. Хамаг орлохоороо. Орлогоо энд үрдэг хүмүүс байна. Бахан кроссууд байна. Харин баяртай хонгороо. Iya, free. Явлаа юу? За, төрөл очоод байж та. Okay. За. Gandeng maka gandeng naman eh. Их ч өнгөө өргөө тгийг гинэ манай юу одоо энэ ойрхон яг доорхон талд байгаа. Одоо энэ удаан ингэж яваадчих. Ус үзэх юмнууд ч дуусчлаа. Зам гараад ирж байгаа юм чинь хүчлээд явах уу гэд манай суугаа авсан. Тэр араас нь алхаад очив. За, тэр нуур муур харагдчихээн. Хүмүүс бол мотоциклаар энэ дээшээ доошоо бол зүгээр тэг дэлгүүр орчоол ирж байгаа юм шиг л явчих. За, эрчүүдээр явж байна. Сахал ус минь нурагч. Аа, мотоциклон сарагаад харлсан байна. Гой сонирхолтой аялал болж байна. Нүг сахлаа ахуулж нэг өсөө осуулъя да. Хонгороо орхио олцсон. Уус юм засмал замл үлдсэн байж. Суугаад явсан болж тэггүй л. Ядарна л гот. Тэр ингэ явчихна. Энэ компани та нарт харагдаж байна уу? Энэ Trip.com дээрээс харуулъя байж хагаад. Аа. Yeah, finish. We did it. Yeah. Өө, энэ чэнэс күртэг төрөсөлсөн биш. Өөр жавсаар гал ирлээ. Yeah. So hot there, brother. Just put in my bag all the time, yeah. Hey. Э? Ядарсан байна. За. Дуусглаа шүү дээ. Ini pasti bawa orang, pokoknya bawa orang ini. За, жолоочих маань байна ингээд ийм хүмүүс байна. Тэгээд бид хоёр яаж захиалахыг харуулъя. Trip.com руу ороод ийм зурагтай Mount Batur Sunrise Hike and Natural Hot Spring гээд ороо сонгоход болно. Hi, Yeah, welcome to like welcome to the Mount Batur Sunrise Trekking. Ядарсан уу? За, she's sleeping. За, ийм газар байна. Манай guide Guide. хөөрхөн. Hi, brother. Yeah. Thank you so much. Talk again. Yeah. Still, what is the YouTube? Wow, YouTube name? One of the real nomads. За, манай хөөрхөн guide маань явах гэж байна. Тэгээ бид хоёроос явъя да ингээд. Халуун аршаанд орно байгалийн. Ямар нэгэн хүхрийн үнэргүү юу юу гэлээ. Өнөөдөр бол их гоё time. Зураг авахд байдаг. Тийм биш үү? Юу юм бэ штэ. Аа, за. We next after hot spring. The stone is coming from the volcano. Аа, Yeah, they cut энэ it. нөгөө нэг хар чулуунууд байсан. Материал нь галтуулын чулуугаар хийсэн гинэ. За, нэг ийм газар хүрээд ирлээ. Халуун нэг нь үзье. Оо, ямар гоё юм. Тааламжтай. Яг бүлээн. Гоё юм байна. Тэгээ ерөнхий хараад үзье. Ийм сайхан газар байна. За, бид хоёр галтуулын одоо ингээд температураар ингээ халсан аршаан, уулын ус юм уу те? Уулын уулаас одоо энэ галтуулаас ирж байгаа халуун аршаанд ороод ижнаа. Ямар гоё юм бэ. Эхэндээ ороход жоохон халуун байсан. Тэгээд ингээ дассан чинь бүр nice. Хамаг бие ингээ тавирч. Энд чинь массаж авах уу гэдэг нь уул нь массаж авмаар байдаг гэсэн чи юу вэ? Бид хоёрын авсан массажуудаас 2 дахин 3 дахин үнэтэй байгаа даа. Тэгээд яшиг шиг тий. Гайгүй хэлвэл бас яа гэсэн. Гоё юм. Аа, одоо ядаргаа тайлахтад үнэхээр сайхан байна. Урд нөгөө нуур байна. Тэр ингээд нуурын ирэг дээр Би чангарсан. хамаг бие чангарсан байж. Тэгээд ингээд үнэгүй juice тэй байна. Ийшээ ингээд нэвтрээд нэвтрүүл. Хамаг булчин булчин бүр ингээд амарч шít. Тэр нуурын аж сууж байна. Энд орон 1500 ялгаа байна тий. Ийм шарсан загас байна. Ийм chicken байна. Okay now. Okay, нуурын ажууд байна. Okay, thank you. Дараагийн буудлын зүг рүүгээ явж байна. Темпасар хотын зүг. Дараагийн арал руугаа явах өдөр ойрцоор байна. Маргааш өөр арал руу явах хэвээр. Тэгээд мотоцикл болоод цүнхнүүдээ авчаад замдаа гараад хөдөлж байна. Энэ ар тараа байгаль ийм сайхан. Урд одоо нуур байна. Дээр одоо 72 км яваад дараагийн буудалд очих нэ. Энэ нь Бали арлын ингэж харагдах хэвээр. Темпасарын хойд эрэг. Энэ хэсэг рүү. За урд эрэг юм байна. Уфа тоо гэнэ. За уулнаас ирсэн урхаа дээлтэй хүмүүс байна. 3 4 цаг явбуу одоо 5:55 бараг 2 цаг хасралтгүй мотоциклтэй. бөксөө эргэтэл гэдэг шиг л явлаа. Йоо юу бол замдаарыг ядраа. Гэтэ гоё байгаль үзээ явсан гоё явлаа. За нэг юм буудалд ирсэн одоо нэг жоохон амар байгаа гэтэл хонгороо охин юу гэнүү? Ойрхон гоё нар жаргадаг beach байна гинэ. Тэгээд очиж beach дээр нар жаргахыг үзэх юм гинэ. Хаана нараа? Бильярдтай байна. Өглөөний цай 6:40-оос 10 гин. Өглөөний цай багцсан өөрсдийн ийм garden time шиг байна. Pool тэй нэ. Дажгүй газар юм шүү. За мэдэх одоо нүүр амбур татаад байна уу, ядраад байна уу? Аялал угаасаа дан ядралт дунд оршино. Урт хугацааных л биш бол богино хугацаанд аль болох хэцүү л үзэхийг хичээл. Тэгэл. We just trying our best. Right? Yep. За ямар өрөө авсныг харцгаая. Оо. Deluxe double room, king size bed and bedroom. Оо, балконтой мó. Оо. За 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 за. Мууч байна. Oh my God. Thank you so much. Wow, it's so nice. Арилгасан сонгон шиг болсон байна. Хүү, толгой юу юм бэ? Яана? Wow, because it's nice. Like. Би ч хизээч ингэж амар хурц хусаж байгаагүй. Wow. How much is it, bro? 33? Okay. А, за. Ийм л хүн боллоо доо. Арилгасан сонгон шиг болсон байгаа шүү дээ. Баярлаа. Ийм газар байна. Нэр нь Diamond гэдэг. Diamond Shop гэдэг энэ barber shop байна. Diamond. Яа. Тэгээ гаднаас нас ингээ харуулнаа. Та нар ингээ нэтээс ингээ Diamond Barber Shop гэд харуул гарч ирэх юм. Хэвээ гоё газар. Үнэн хэд юм бол? How much is it, bro? Okay. За нэг 25 мянган мó? Тэр хавцуулч. Okay. Thank you. Thank you, brother. Хангалттай үйлчлэгээ авлаа юм ингээ бухтаад. Сайхан онгоогоо л авчлаа. Yeah, nice to meet you, bro. Thank you. За ийм shop байна. Barber shop. Diamond гэдэг. Бараг нойр үрээд бараг нүд нүд танилтай авч. Ямар амар толгой барьваа бүр сая хуралцсан хэдэн жил хуралцсан юм тараагаа ичвэ яач. Бүр онгоогоо л авчлаа. Амар унжээ. Энэ ингээд донслогоонд явсаар байгаа тэн чинь ингээд боолтоор чангалдаг байхгүй юу? Чи ингээд явсаар байгаа ингээд хөдөлгөөнд ингээд суларсаар байгаа буцаа хоошо шидэгддэг ба шүү дээ. Ашгүй харин машин дээгүүр нь гарцсангүй. Гарцсан болоод энэ юм уу эсвэл Шилэн алт байсан тий. шилэн алцтай. За за. За манай нөгөө нэг хүн дээр мотоциклын дээр дахиад ирсэн байна. Thank you. Гоё юмлаа. Тэгээ мотоцикл битээр буцаага өгч гинөө. Баярлалаа. Thank you bro. Thank you. You're welcome. Nusa Penida. One way Just aja. one way. 200? One person 200? Yes. It's local price. Yeah, this already children price ya look. This children price. За өстө унтч унт цэрлээ. Аа дацк. Энд ч нэг хэсгээд rental. Yeah. How much is it? 150 per one day. 150? One day? За ингээд port дээр нь шууд ирэнгүүтлээ маргаашийнхаа усан онгоцны ticket ийг авчлаа. Маргааш усан онгоцонд 10:30-аас он Ломбок гэдэг. Яагаад гэвэл бид хоёр Сингапур руу нисэх ёстой. Бид хоёрын онгоцны тик онгоц маань хөдлөх газар нь Балигийн хажуудлын Ломбок гэдэг бас том арал байдаг байхгүй. Тэгээ бид хоёр дунд нь байдаг энэ арал дээр хоногуутлаа маргааш Ломбок руугаа очиод тэнчэнээс ингээд нисэх болохоор маргаашхаа ticket ийг өнөөдөртөө ч гэсэн авчаа гэдээ яасан. Ер нь ингээд хот арал Монголиа. Yeah. Арал хоорондын ticket үүд нь жоох үнэтэй талдаа байдаг маань 30 доллар гэхээр энэ хүний 300 мянган Индонез мөнгө гэхээр чинь бараг нэг 70 мянган төгрөг юм уу? Орчин болж байгаа маань хүний. You check in here 1 hour before, around 9:30. 9:30. You have to come at 9:30. Maximally 10 o'clock you already here. Right Okay. here, right here. Alright. За за ямар ч ингэ ticket ээ авчлаа. Энэ араа татах уу? За тэгээд За. За явъя да. За энэ аваар тэгээд юм үзэж хагаад маргааш хурж ирээд цагийн өмнө хурж ирээд. Нуса Пенида scooter rental гэх газар хүрээд ирлээ. Тэгээд энэчнээс өдрийн 90 мянга 90 мянгаар гэж чинь тэнцээ тэгсэн чинь сая 220 мянга гинэ. Ер нь сайн яваарай. Энэ арал бол амар тийм аялал жуулчид ихтэй байдаг болохоор хүмүүс нь зүгээр алхам тутам такси юу, буудал юу гэж бүх юм асуугаад айгүй хэцүү байна. Тэгээд одоо ийм нэг залуутай танилцаад энэчнээс одоо түрээслэхээр болж байна. Өдрийн нэг 9 нэг 20 мянган төгрөгөөр юм уу бус газараас хамаагүй юмтгаа. Нэг ийм bike байна. Тэгээд асуудал. Hi brother. Яа тэгээд бүх одоо хашаанууд нь тийм үү? Ийм дөрвөлжин чулуу хийгдсэн гэдэг юм байна. Маш их сүмтэй байна энэ тусгай. Айл болгон өөрийн гэсэн сүмтэй байдаг гэсэн. Тэгээд энийхээ хүрээнд бүх айлуудын Тэгээ аав ээжинд нь ингээ гэр бүлийнх нь ингээ сүм байдаг. Тэгээд ер нь тусдаа гарлаа гэвэл нэг сүм барьж тусдаа гардаг. Манай ч одоо нэг өрх тус гарлаа байр авах гэж яадаг бол эднээс бас сүм барих гэж мөнгө цуглуулдаг гэсэн. Бид хоёр алдарт клик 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 линк хэрэг дээр ирсэн байна. Энэ ямар гоё юм бэ? Энэ кино шиг юм байна зүгээр. Үнэхээр гоё ирсэн чинь. Нар жаргаж байгаа энэ хавцлуудыг хараач. Энэ л араг хангалттай юм шүү. Clink King гэсэн тийм. Clink Clink Link Clink King гэдэг. Island. Island нэг beach гэсэн. Вау. Доор хүмүүс энэ тэр араа. Дотор орсон юм шиг санагдах юм. За сайн байцгаана уу. Та нар харж байгаа зэн хойно юу вэ? Хавцлын байгалийн үзэмж бол дуусшгүй байна. Яваад үзцгээе юу ч гэсэн тэр доошо бууж болдог юм шиг байна. Доошоо ингээд тавьсан замтай юм байна доошоо гоё. Хүү бас амар их доошоо шүү. Боломжтой байхгүй. Тэр чадхаар гоё бичлэг хийхийг хичээнэ. Аль тэгээд зам харуулъя. Хүмүүс ийм огцом араа. Хүмүүс бараг зөв мөлхөх нь мөлхөөд авирах нь авираад яаж энэ хийгээвэ? Ямар гоё юм бэ? Тэр доор бол nice ах шиг далайн хөнгө мөнгийг хараачт. Энэ талд бас үнэхээр сах. Okay. Sorry. Тэр хараа хүүхэн baby мод. How are you? Сайн уу? Яс миний камерыг булаачмаар санагдаадах шиг царайтай араа. Сайн уу? Хазуулгаараа. Ямар халуун юм бэ? Гэхдээ ямар гоё юм бэ? Нараачт. Байгалийн үзэсгэлэн. Яг кино шиг харагдаад байна. Ямар гоё байгаль вэ нэрээ. Энэ бороо мороо л үнэндээ чийл байна. Бодож байгаа юм алга. Яасан сонирхолгүй байна уу энэ чам? Йоо, энэ баг фото модель гэдэг юм шүү. Go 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 go. Дайр чи нараа бүр амаа мангалцуул. Доошогоо тэр эрэглүү бууж ин энэ баг нөө галтуулын замаас илүү хэцүү байна уу? Энэ хараа. Маш хэцүү зам байна. Гэтэ ямар ч тач нэгэн төрснөх доош бууна. Болгоомжтой өөрөө. Йоо, энэ дорон морон барьсан хэвээр. Crocs бүр хөлрөө бүр хөл дотор тавчхан дотор хөл гулгаад юу болоод байна. Дажгүй юу? Аа. Хаваа юм шиг харагдаад шин. Хаваа харалт яваад байгаа юм биш үү? YouTube channel. How you feel? How do you feel now? Downside's nice, bro. It's very beautiful. Very beautiful. За энэ чэнэс бууж ирлээ. Тэр дээрээс бууж ирсэн. Оо, ямар гайхалтай юм бэ. Хараа далаа нааша. Дрон орчихсон. Үу, дахиад бүр том ирж байна ой. Хаяа хаяа. Аа, миний слайд. Надад өнгөрсөн хай хай. Хай хай. Хай хай. Хай. Тулаа миний тавч нүгүүлээ. Гүгэрэ. Наша гүгэрэ. За за баярлалаа. Уцаа гараад ирсэн юм шүү дээ. Чиний тавч хүлээж авахгүй гинэ. Харин наашаараа. Ямар гайхалтай юм бэ? Бүр үнэхээр үзэсгэлэнтэй, үнэхээр зүрдмээр юм аа. Далайд авах. Вау. Ой, боломжтой. Амар хүчтэй давлгаатай маань. Тэр араа өөдөөс. Үу. Үу. Ийшээ нэг шумбаалал татагтаа цааш орох юм шиг байна. Энэ бүр амар байна араа. Зөөр бүр их хэцүү байна. Их цадаар араа. Ямаа шиг араа. Ийм огцон. Бараг энэ 90 градус юм шүү бараг араа. За улаамжтай яваарай. За. Хөл нэцэг араа битээр. Хойно байгаль. Хөлсмөс усаасаа хомроо бүр яаж явах вэ? Эн чи спорт хүү юм шүү. Яа, цүнх мөнх үрц гоёлын зүг аа. Салата таавч юм авч аа. Буудагтай хөл мөлтэй зүгээр. Энэ өөдөг чи одоо яаж вэ? Нэрэ доороо хүмүүс байна. Аа. За бид тэр дэше өгсөөр л байна. Айгүй юу. Мундаг явж байна нэрэ. Замдаа явсаар одоо шаттай хэсэг рүү орцсон, одоо энэ дээхэн тал харагдаж байна. Энэ караны энд байгаа. Эрт гарахгүй л оройтвол бас хэцүү юм биш үү? Битээр оргийн уулан дээр нөгөө одоо. Өөр хүн бараг байхгүй нөгөө. За, битээр буудалтай ирсэн байж байна. Битээрээс өрхөн алга. Амиргүй. Ийшээ шууд jungle. Янз бүрийн амьтад дуурал. Та нарын манай буудлын гөрөвлийн юг харж байгаа зэн ханы одоо байж харуулъя заяа. Амар том гөрөөлээ. Байж л хэлээ. Байгалийн юм юм ч. Hello. Энэ гоё хүн байна шүү. Эндээс ирээ мотоцикл түрээсрээ. 2 3 дахин хямд. Bye bye, bro. Bye, see you. Yeah. Ийм газар байгаа шүү манайхаа. Энэ өөрхөн усан бомтоос ингээл гарч ирэл баруун зүү эргээл байгаа. Thank you. За, Ломбок руу явах гэж байна. Балиг хажуудлын том арал. Maybe it's just with the schedule, so they 10 minutes too. It's too close. And in every island, we are staying around 20 minutes for loading and take the other passenger. Is any question about destination? За, энэ тайвшруулагч юм гээд өгч байна энэ араа. Толгоо өгөх гээд дуугараа гээд. Одоо ингээ хөдөлтөнд хөдөлж байна. 2 цаг гэртээ явна. Явж хөндөө. Арлаас гараа явж байна одоо. But now Rinjani Mountain close. За, бид тэр Ломбокт буусан цаашаа хотын төв рүү буудлын руу явж байна. Энэ усан порт нь болохоор олигтой юм байхгүй. Аслагдмал хонгороогийн нүд бүлтэрсэн, энэ одоо яасан мэдэхгүй. Гэтэ одоо нээгдсэн байна өглөө. Зүгийн хадсан юм уу? Тэгээд Ломбокийн ойр хавьд юм байдгүй юм байна. Тэгээд нэг яах аргагүй такси барьлаа. Яагаад гэвэл маргааш airport нь бүр доошоо байдаг арлын төв хэсэг рүү. Энэ аваас air мотоцикл түрээсчүүд маргааш буцаж авчирна, буцаа таксид нь явна гэж бодлоо. Тэгээд ямар ч сан дунд нь хот байдаг юм байна. Одоо энэ усан порт болоод airport хоёрын голд нь, онгоцны буудлын хоёрын голд нь яг төв тийм Матаран гэдэг лв хот байд юм байна. Тэн чин бууд тэнд нь буудалж хоноод тэгээ маргааш airport руу явах төлөвлөгөөтэй явчихнаа. Маргааш бид тэр Сингапур руу нисэх хэвээр. Тэгээд түрүүн аянга цахилгаан буугаад бороо ороод юу ч болов. Бали 80% нь хиндүү шашинтай хүмүүс байсан бол энэ арлын хүмүүс нь муслим шашинтай хүмүүс байгаа. 80% нь муслим шашинтай хүмүүс байдаг. Тэгээд байшин барилга сүм хийд бол нэг харагдахгүй байна. Тэгээд нэг жоохон өрмөц өөр зүйл байгаа л үү дээ. Өө, энэ замаар битүү сармагч хараа. Зүгээр л өнгөрч байна. Сармагчингийн ойг энэ хараа. Битүү сармагч. Энэ хараа. Хөөе. Ямар сонирхолтой юмд яваад байна. За, Мартин 8 гээд нэг ийм арай нэг ойр хавьтай байгаа тошиндоо байгаа нэг гайгүй газар олж орох. Орох гэж төрөөдлээ. Hello. Yeah. You not booked. Yeah, Yeah. we have reservation. You not reservation yet? No, we don't have reservation. Okay. Хоолнууд нь гайгүй үнэтэй юм наа, энэ ингээд харуул нэг 10,000 төгрөг. 100-ийн та нар тэдээр бод гэж хэллээ. 22 3 мянга. 100 к-ийн 23 мянгаар бодороо. Энэ тэгтэл нэг 11,500 үхрийн мах. Энэ steak. За, энэ нэг 25. Энэ нэг арай үнэтэй юм байна. Энэ chicken ингээд шарсан хараа. 45 гэхээр юм хэд юм бэ? 10 мянга юм уу? Ийм гоё ресторан. Энэний хамгийн гайгүй хөшгүй ресторан л ирсэн болно. Thank you. Thank you. This is Vietnamese coffee, right? This butterscotch latte and this Vietnam Аа, харин Okay. butterscotch. Okay, thank you. Enjoy. Ямар гоё юм бэ? Юу юм бэ наа? Ломбок ийм ресторан юмнууд хамаагүй арай хямдхан байд юм байна. Мм. Гомн Баадаж дээр энд ч дээр алдартай маань. Индонезийн гол хоолнуудын нэг юм шиг байна ерөөсөө. Энэ бол яг Монгол амттай нэг жоохон цуутай хуурцсан юм шиг байна. Тэгээд энэ бууцаатай. Дахиад намайг гоё юм байна. Энэ юу вэ? Баан шах шиг хүн гэрэлтэй байна нараа. Саханы магтаам шиг байна. Гоё маа. Янз бүрийн чимээлж үзчих. Муслим шашны болохоор ийм кари ах шиг наа. Нөө нэг газрын самрын нухшин тийм амтлагч байна. Тэгээ шарсан мөг гэж энэ үхрийн мах байна. Хоолнууд нь гоё юм аа. Ингээд хэд вэ? Энд чинь 50, энд чинь 40. За 100 юу юм бэ? Ингээд нэг 40 мянга 50 мянга юм уу өсрөөд ийм их юм захиалахад Ломбок хамаагүй хямд юм аа. Тэ? Энэ үхрийн махтай. За за сайхан болоорой. За одоо бид тэр онгоцны буудлын руу явж байна. Ломбокийн олон улсын буудлын руу. Одоо 11-ээс нислэгтэй байгаа даа. За бид тэр Ломбок airport дээр ирчлээ. Тэгээд хотын төвөөс 175 гэхэр чинь 35. Та нэг 40 мянга 45 мянган төгрөгөөр юм уу? Grab-аар таксидаа хүрээд ирч болт юм байна. За 30 40 минут явбгүй юу? Аа, унтаал сэрлээ бас. Тэгээд арал болгон дээр ийм онгоцны буудлага нь ямар нэмэртэй юм бэ те арай. Хэрвээ ингээл өөр арал үзлээ гэхэд буцаж нисхийн тулд буцаад баалаар руу явах ёстой ч юм уу тийм байсан бол ядаргаатай байх байсан баг. За том арал дээр л халло. Тэгээд Ломбокийн онгоцны буудлын юм байна. Энэчнээс бас олон улсын ингээ нислэгүүд бол гарна. Азтай бол ингээ тойрчин Куала Лумпур, Малайз, Сингапур юу гэдэг те. Тэгэл ойрын улсууд руугаа л явчихна. Тэгээд амар юм аа. Заавал Бали дээр бол бас энэ Ломбокийг сонирхоод үзээрэй юм. Бас өөр нэг соёл, өөр нэг амьдралын хэм маягийг бас олж харна хаа. Бид хоёр тэгээд цаг байсангүй, үзэж амсангүй гой гой ус зүйлс их байд юм байлаа шүү бас тэгээд хайж үзээрэй. Хүн багтай байна уу энэ? Хүн гоё л байгаа. Миний стилээс тэсвэр юм авч өгөх гэдэг юм аа. Then the classic. Color we don't have XL. Oh, you don't have extra large. What kind of that color you have an extra large? Which one do you like? I like black one. Yes, we don't have Do you have like black black? Can I try this one? XL, yeah? Yeah. Sorry. Хараа цагаан гоё цэвэрхэн гоё юм шүү. Үгүй Хөр харагдаж байна. би цогхгүй гэсэн надад. No. Та нар комментээр бичээрэй зөгч гэнэ үү зөгөхгүй байна уу? Хөр хэлж. За Би ч Ломбок уулын бараан юм дуртай намайг баахан цагаан юм л үзүүлээд байна. Төрсөн өдөр гээд нэг хоолоогоор шопинг хийх гэж байна. За за. Ногоон гоё юм байна. Тайм шүү дээ. Гэтэ доторх поло мэш нь гоё юм. Цагаан нь. Энэ энэ цагаан гоё юм гэж юу? Доторх цагаан нь гол гоё харагдаж байна. За за. Ногооно ногоон It's хөдийгээ аваад цагаан t-shirt авчих юм уу? Наа цагаан аваад ногоон хөдийг авчих. Наа чи нэг л сонир мөсөн чихэр шиг санагдахгүй байна уу? Мотоцикл дээр унах байхгүй Чихэр шиг харагдахгүй байна гэж үү? Коммент бичээрэй. За за наатаа ч гэсэн авахгүй юу доо. Төрсөн өдөр нь юм да. За хайртай баярлалаа. Аа. Хангарчлаа юм. Шинэ минь ямар гоё юм бэ? Йоо, гангарсан хүн. Малгайн поло. Ганцхан поло. Гурван уд поло барьсан. Ой, төрсөн өдөр шүү. Зогч гэнэ үү? Хоёр чинь. Тэр юм. Арай л ном ногоо юм болсон уу? Тэгснэ халзан малзан. Би нэг цэргийн холбоотой юм шиг нэг стил болоо явчлаа шүү. Зүгээр. Амар цэрэг шиг. Цаанаасаа нэг ийм завсрын өнгөнд дуртай гэдэг тийм. Одоо ийш юм уу? За. За явъя. Миний юм хуваагддаг. Хонгороогийн юм ерөөсө хуваагдахгүй байна. Би энэ чи өөртөө авсан юм. Өчигдөр бомборын нүрт ганцаараа идчихэж байгаа юм уу? Чи сая зөндөө их юм идсэн штэ. Би ганц өөртөө десерт идчихэл та. Амаа амаа. Жохоо юм чинь ямар их юу ад юм. Харамалж харамалж идсэн хүндгэн шоколадны тоглоомыг хараа. Ям хөөр химээ. Юу юм? Энэ буруу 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 гэсэн юм шиг. Нөгөө тийш хараа юу гэж. Аа? Зөв штэ. Хачин тоглоом гэдээс өөрөө бүр тоглоом. Энэ одоо Тухайн мэдрэл алга. Ямар том юм бэ? Алдарт Синга. За бид хоёр Сингапурын хилээр нэвтрлээ. За бид хоёрын аль эрт нөгөө Монголоос гарцсан болохоор хуучны паспорттай байдаг. Нөгөө онлайн юу лээ? Баркод. А баркод тийм байхгүй, хуучин паспорттой болохоор сая баах юм submit хийж тэгээд гарч ирж байна. Одоо энэ Чангийн нисэх буудлын нөгөө нэг Jewel гэдэг нөгөө нэг юу гэдэг хэсэг лээ? Аа, юм усан оргилоор одоо амар алдартай шүү дээ. Jewel гэж нэрлэдэг юм. Тийм, би нэг сонсч л байснаас бас сайн мэдэхгүй байна. Хонгороол нэг юм үзүүлээ, ийшээ явъя гээл дагуулад явж байна. Тэгэхээр одоо буудлаач захиал байгаагаа. За ингээд нэвтрээд ороод ирлээ Синга руу. Онгоцны буудлын нэг том л юм. Тэгээд Jewel гэдэг рүү н очиод үзье. За. Өнөөдөр нэр миний төрсөн өдөр шүү. Аа, шүү гэсэн үү? Шүү. Аа, зүгээр танд юм үзэг. За, энэ бол Сингапурын нөгөө нэг алдарт Jewel гэдэг хэсэг нь байна. Ямар гоё юм бэ? Ирээдүйд шилжээд ирсэн юм шиг л шүү дээ. Хонгороо зөөлөө алах юм. Одоо. Ой, Ломбоктод буцаад ирсэн юм шиг санагдчих шүү дээ зүгээр. Балидад буцаад ирсэн юм шүү бараг. Чанги airport угаасаа энэ дээр хамгийн алдартай болохоор хүмүүс нөгөө Чанги гэдэг. Энэгээр маш их хүмүүс үзээд ижлээ. Дээрээс нь ус нь асгараад ундгийн байна. Энэ одоо хүрхрээ гэхэд хэцүү маа тий. Юу лээ? Усан оргилуур гэхэд хэцүү маа. Яасан гоё юм бэ? Та нар харж байна уу? За, нэг иймэрхүү Балигийн ой шиг газар байна. Их гоё юм аа, онгоцны буудлын. Энэ их сүртэй юм шүү бүр. Доошхоо ингээ унаа тараа дээгүүр нус урсаад. За, яах юм? Зураг дар гэдэг юм уу? Аа, за за за, би чи. Аа. Яа. Хүмүүс их хэрдэг байх л та, энэ чинь Сингагийн чинь буудлын айгу том болохоор Монгол зонглоос ийшээ Америк руу урагшаа мурагшаа явхад. За, бид хоёр Marina Bay дээр ирсэн байна. Яг нөгөө энэ зочид буудал. За, ийм газар ах шиг байна. Тэгээд хажуу тийшээ ийм нэг view point-тай юм шиг байна. Харах одоо энэ өндрөөс хардаг. За, энэ Сингапур харагдаж байна. Энэ 57 давхраас. Энэ нөгөө нэг алдарт Аватарын юу гэдэг гэлээ, би нэрийг сайн санахгүй байна. Цэцэрлэг garden гэх юм уу да. Энэ доор харагдаж байна. Can I get the meatball and also piccata? Sure. And I heard like there's 20 layer of cake. Үннүүд нь ингээ Синга доллараар байдаг юм аа. Одоохондоо ханшийн зураг юуг мэдэхгүй байна. Ямар ч миний хувьд бол king crab piccata гэдэг захиаллаа. Арай нэг өвөрмөц хоол идэх юм аа санаатай. Уух юмдаа нь юу ажиллах вэ? За, хоол маань ирсэн байна. Meatball, king crab гинэ. За, гадаа бол ийм vibe-тай. Happy birthday, dear Tolga. Happy birthday to you. Finally. 21? Great. No, he's turning 27. 27. 27. Yeah. Good age. Good age. Enjoy. Thank you so much. Yeah. Баярлалаа арай. Тэр бүр ямар ланцгар торт вэ? 20 давхар. Энэ энэ хоёр бас share хийх хэрэгтэй байна. За тэгээд аа тий. Багхааргүй их торт шүү дээ. Баярлалаа арай. Мэдсэнгүй чи торт десерт зэхэлцээ гэдэг юм үлээгээдсэн. За тэсэ өдрийн. Баярлалаа. За хөслөө бодоод лаа үлээгээдээ. Шүний бие нь ямар гоё харагдаж байна. За бид хоёр нөгөө чигээр лөө явж. За ийшээ болохоор урагшаа далайн хэрэг рүү харсан бол нөгөө тийшээ хот нь байгаа. Бороо. Энэ арай нөгөө нэг пүүлнийх нь ус тусаад байгаа юм шиг зү арай хүмүүс их байгаа. Энэ арай. Йоо, nice. Гоё гоостэй. Энэ хотынх нь би тэнцэн яг тэнцэнээс харахаар юм бэл. А? Тойрт юм байна ингээд. Тийм бүтэн тойрдог юм шиг л. Тэгснэ юм тийм дурангууд л тэр ашиглахаар бол. Марагтна. За энэ бол Сингапур байна. Азийн бар хот улс. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Хөгжил мөгжил тулцсан юм шүү дээ. Азид орнууд ч манайсыг зам засвар утаагаа гэд ярьж байхад тооронд ч байна. Бүр нормал амьдрал бүх хэрэгцээний өмнө чингэлэгдээд бүр дараагийн төвшин лүүгээ бүр ингээд хөгжлийн ингээд оргил рүү ингээд тэмүүлж бусад орнууд. За аватарын гэрээр ирлээ. Ямар гоё юм бэ? Гэхдээ аман юм хаацсан баг шиг байна. 9-9 хүртэл ажилладаг гэж байна. Одоо энэ чи 10 болж байна. Гэхдээ ингээд онгорхоо яг garden mark-аар хүмүүс ингээд нээлттэй ингээд алхачлахаар тэгтээ. Энэ дээгүүр нь ингээд гүүр байгаа. Энэгээр нь харин явж болох үгүйг нь сайн мэдэхгүй байна. Энэ хаасан байх гэж бодож байна. Хөө энэ тэр дээр гэрэлтэй ор хүмүүс суугаад байна үгүй араа. Ямар гоё юм бэ нэг тийм хар гаргийн юм шиг. Оройн цагаар илүү гоё юм шиг байна. Манайхаар. Ингээ чиг бууцсан бүр яг jungle-ийн бүр яг нэг ширэнгэн ойн цаг агаарын тийм юу бүрдүүлсэн байна орчныг. Тэр дээр юу байдаг юм бол хүмүүс гарч харддаг юм бах та энэ. Ташгүй Grab болт юм байна. Тэгээд 30 минут талах газар 11 Хонконг доллар гэхээр монголоор нэг 25 мянган төгрөг орчим болж байна. Grab шиг амар. Тэгээд Хонконгт ч юм болохоор тоолууртай таксигаар явж исэн бол энэ бол наана нүн нь гараад ирчдэг. Grab бол харьцангуй хямдхан байдаг болохоор ямар тач буудлын руу явъя да. Орой болчлаа ядарч байна. За ингээ буучлаа. Яг энгийн амьдрал дунд нь ороод ирсэн хүмүүс сайхан гадаа hot pot байдаг пиво цогцсон сууц. За энэ манай буудлын хотел Calmo гэдэг ороод үзье да. За депозит авдаг юм аа. Манай буудал 100 Синга долларыг чинь битээр байсан юм. Байсан Австрали доллараар өгсөн боломж болж байна. Тэгээ буудал нь үн шигээ нэг харагдахгүй л ороод өрөөгөө юу ч гэсэн үзье да. Сингагийн буудлууд бол галзуу үнэтэй байна. Ямар ч битээр бүр 50% депозит хөнгөлөлт эдэлж байгаа хэрнээ бараг 260 мянган вон орчим хэрч юм бэ. Монголоор нэг 600 гарантай 2 хоногийн буудал авсан. Хоногийн одоо 300 400 л гэсэн үг. Хөнгөлөлт авсан ирнэ. Тэгээд юу ч гэсэн өрөөгөө орох харъя та. Хүнтэй газар шүү. За битээр гараад ирсэн. Шарсан нугасны газар хаагаа явж байна. Энэ бол Сингагийн алдартай. Хөө эднүс вэ штэ энэ будаан дээр хараа. Энэ хүү ихтэй энд ажгүй юм шиг байна да. За ийш болов. Өдөх чинь. Нараачтай. Гой гой хоолнод харагдчихээн да. Шарсан нугснуудыг хараач тээ. За, бид хоёр Jet Li-гийн гэрээ хажууд байдаг Гуанцны Гуанзанд ороод ирсэн байна. Нугасны мах сам орхотой юу лээ? Сам орхотой банш. Банштай шүү. Амар гоё амттай байна. Аа. Тэгээд энэ болохоор ингээд утсан болон жигэнсэн нугасны мах. Энэ болохоор бүрээд шарсан нугасны махтай юм шиг байна. Үнийн хэд юм мэдэх юм аа, бид хоёр ямар ч нэг цөөхөн хэдэн синга доллартойгоо итгэл дүүрэн захиалаад идээ сууж чинь өлсөж өгч чинь. Үнэхээр гоё амттай байна. Аа. Аа, тэгээд идэж өгье дөө. Ресторанууд байна. Бүгд хүмүүс дүүрэн, бүгд гоё олтой юм шиг байна. Десерт, месерт гэл бүгдийг л идэж үзмээр. Бүгднгээс нэг нэг савх идчихв. Аа? Хонгороос хоёр савхтал цадчлаа гинэ. За, нугасны мах амар уурхтай байсан юм аа. Би жижиггээ цадсангүй. Жижиггээ өссөн бид хоёр мөнгөө солиулаагүй мөртлөө үнэн итгэл дүүрэн энэнгээр явж байна. Энэ баг нөгөө нэг шарсан хөөрэ хавирга байгаа юм шүү. Тэр үе шүү дээ. За, одоо ингээд тойроод Сингапурын Merlion үзгээ явж байна. Явж исэн чинь хоёр монгол ах эгч хоёртой таарлаа. За, манайхаа сайн уу гэрээ. Сайн явж гин үү? Монгол хүмүүстэйгээ таарлцсан өстой гоё юм. Монголоор яриад. Залуу асуултаа таарлаа. Хоёр ах эгчтэй таараа. Гоё явчихнаа, юм үзээд байна гэх. Маань ингээд бүгдээрээ ингээ гоё аялдаг болоосэй. Сайн аялаад явж байгаарай гэж. За, ийм газар байна. Энэ бол яалтчгүй view point байна. Харагдах өнцөг. Нэг наалдарт усан арслан байна. Жуулчд маш их байна энэгээр. Энэ далайн эрэг дээр. Ямар гоё. Тайван, цэвэрхэн орчин үеийн хот вэ? За. За, сайн сайхны төлөө. Эрүүлэнхийн төлөө. Cheers. Цагаан сарын мэнд өгье. За. Би цай Юуны- амар дуртай болохоор цайны газар орж. Цайны газар биш, шоколадууд байгаа юм шүү. Цай, цай. Аа. Цайны данк манкараа энэ цагаан сараар тавьбал 660 доллар хэрэнүүд юм, 2 сая төгрөг юм уу? За, сая 900-аар энэ данкыг аваа да. Цагаан сараар сүйтэй цай хийгээд аяглал гоё юм шүү. Цай уугаарай. 40 саяын, за, 30 сая. За, бид хоёр энэ хүн орхотой дахиа хар дахианы шүл. Тэр энэ гахаа махтай ямар жоохон борцтой юм бэ? За, цэц. Энэ гоё бол идэхээр гэсэн байна. За, Marine Bay Plaza дотор ийм хэсэг байт юм байна бас. Гой гой юмнууд хийчихжээ. Энэ завин баг Венец юм биш үү? Ха? Сингапур бас Венецээр аялж болох юм биш үү? Бид хоёр түрүүн хонгороо нөгөө нэг Пологийн кафеднаас кафе кофе авсан чи аваач үлдэл хариуцаад 20 доллар дутуу авсан байна. Очиж амаа билүүлээд явж байна. Заргалтахаар явж байна. За, хоол идэх гээд тооцоо ихтэй мэдлээ. Go back to immersive. Go back to the button. Button, button. Yeah, button again. Okay. Just go right to that. Yes. Okay. So now this photo. За, одоо хонгороо бас туршиж үзэхээр би бүр үнэхээр санал болгох, зүгээр л үзье бүр юм. Яг бүр яг зүгээр л тэр өдөр яг хажууд нь байгаа юм шиг. Аа. So this video is actually filmed by using the iPhone 15 Pro. So only the iPhone 15 Hey. Юу ч. Бид хоёр энэнгээр явжсэн чи хүмүүс суудсан бахаар юу вэ гэж тайсан чи 8-аас одоо гэрлийн шоу эхлэх юм байна. Одоо цаг харуулдаарай. 8. Ард нь Marine Bay харагдчихав. Оо, ямар гоё юм бэ. Бид хоёр санаандгүй явж байгаад нэг юм гоё гоё юм олоод үзчихтiin сонио. Цаашаа явж ирсэн, өө, хоёлаа ийшээ явъё. China Town орё гэдээ бид хоёр явжсэн чинь хүмүүс суудсан бахаар тэр дундуу нь очиод юм юу байд юм бол гэд. Тэгээ судлаад үзсэн чинь. Шууд гараад хамгийн гол нь суусан юм. Тэгээ гэрлийн шоу бай болт юм байна гэд мэдээд суудсан чи эхэлсэн чи бид хоёр бүр яг центрт нь, бүр яг гол хэсэгтээ суудсан бүр. Камерман унтарсан юм гэдсэн дээ байсан. Тэгээ чадхаараа edit лээд камеран дээр бичээд байгаа бичлэгүүдээр нийлүүлээ орол. Унтарсан ч гэж угаасаа бас нэмээд memory ч дүүрсэн. Үргэлж нэг 4 5 хоногийн аялал хийж явдаг хүн чинь 11 хоногийн аяллыг багтаах гэсэн чинь багтсангүй. Зөндөө зарим нэг бичлэгүүдээ устгасан, урт сунжирсан байж магадгүй санагдсан. Энэ удаагийн аялал үнэхээр сайхан байлаа. Аяллаа алтан партнертойгоо эргэж он цаг хугацааны дараа эргэн нийлж хамт аялсан. Цуг мэдэрч байгаа зүйлийг хүн хажууд байгаа хүндээ хуваалцахыг үргэлж хүсдэг. Йоо, энийг хараа, энэ ямар гоё гэж хэлмээр явж би үргэлж дандаа ганцаараа хараад оо гоё юм байна да гэж бодоол дуустдаг гэсэн бол одоо хоо гүнгөд хажуудаас хоо гэсэн юм байж хахаар бүр яг тэр бол хамгийн гоё мэдрэмж хаа. Та яг тэгээ нэг иймэрхүү юм дуртай, ингээд шинийг эрэл хийлэгч шин зүйлд ингээд татагчиж сонирхол төрж аялал шин одоо юу аз сорсон зүйлс эрсдэлтэй зүйлсийг үзэх дуртай. Цаг хугацаа хязгаарч эргэж ирэхгүй. Бид хоёр харамсахгүй байна. Үүний төлөө амар хөдөлмөрлөдөг, амардгүй, аль аль нь хоёр талд тэгэл гадаадад оюутан хүмүүс би бинтээ уулзахын төлөө их их үедээ аялдаг. Сүүлдээ энэ нь амьдралын хэм маяг гой сайхныг мэдрээд ерөөс донтолт авчлаа ерөөс. Тэгээд бас ийм сайхан зүйлсийг үзсэн, зарцуулсан мөнгөндөө бүр хизээч харамсахгүй хаа. Бүр хизээч харамсахгүй байхаа биш, хизээч харамсахгүй байна одоо. Ийм юм өгч. Онгоц маань 2 3 цагаар хойшлогдоод юм идэж хэвтэж байж байгаад онгоцондоо суух гэсэн аа.